Сонсогч та бүхэндээ орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын амжил радио 88.3-аас 7 хоногийн наагаас басан гарагийн 19 цагаас хүргэж байгаа. Үзэл бодлон цэгцтэй үг яриа оновчтой оройтой 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 16-ны даваа гарын дугаар шууд хүргэхэд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чанца Ами найруулагчаар ундаханд ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл мөн гэр бүлдээ үлдэх хүн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Garden хамтран ажиллаж байна. За тооны ангийнханд шинэ 7 хоногийн мэндийг хүргье. За бүгдэнд нь шинэ 7 хоногийн мэндийг хүргье. Сайхан амарцгаасан уу? Сайхан амарлаа. Та сайхан амарсан уу? Тундаагүй. Би тэр жоохон шуудсан гэхгүй. Би ч сагсан өдөр жоохон мэдэгдэж байна уу гэж. Жоохон савсан шүү би тэр. За даваа гарагт хамгийн ихэнд биш юу хоёр толбогдсон сонсогч маань тухайн багтаа нэр өгөн зам өөрхөө хочийг хэлж орж ирдэг байх шүү. За тэгээд радио унтраагаад утасныхаа спикер чиглэжийг унтраагаад удаж ин дөө удаж ин тийм ээ. За эхний сонсогчийг авъя. Ано тасарчлаа. Эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За орой мэндийг хүргэе. Байна уу? Байна уу? Байна уу та холбогдсон байна? Сонсогчоо холбогдсон байна. Аа тас. Холбогдсон мэдгүй цаашаа радиогоо сонсоод ах шиг байна. Тийм ээ. За эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байгаа шүү. Баясаар л ах уу. Одоо энэ дугаар дээр байнга үйдэн шүү дээ. Бараг гар утас шиг л үйдэн шүү дээ. Энийгээ тэрврээд 7 цагаас эхлээл байнга шүү дээ. Төрж энэ дээр. Байна уу? Байна уу? Байна орой минь холбогдсон байна. Оо олбогдчихлоо шүү дээ. Оо харин тэглээ тэглээ. Өөрөө чи хүлээгээ суучлаа. Хин холбогдсон байна. Таслаа таслаа зүгээр үзсэн. Аа, Зүгээр залгаж үзсэн юм а гэж үү? За нэрээ хэлэх ёстой юм байт юм байна. хочоо хэлнэ. Аа хочоо зохиолч хэлэх юм уу зүгээр өөр хочч хэлэх юм уу? Тийм зохиоч хэлнэ. Энэ ямар хүчтэй нэвтрүүлэг вэ? Яах вэ би чи одоо? Аа за юу яах юм хөө? Одоо хөтлөгчтэйгээ хамтраал баг болоод тоглоом тоглоол одоо нөгөө эсрэг багтайгаа өрсөлдөөл явна гэсэн. Аа тийм би тэгвэл нөгөө хөтлөгчтэй холбогдож болох юм уу? Хоёулаа сонсож байна таныг. Аа тэгээ шивэскэ шивэскэ хөтлөгчтэй. За за За, холбогдсон уучлаарай. баярлалаа сонсогч. Оройг Баярлалаа. сайхан өнгөрүүлээрэй. За сонсогчдоо холбогдох байгаа бол тухайн нэвтрүүлгийн жанр төрлийг бас сайхан харгалзаж үзээд аа тэгээд хөтлөж байгаа хүнийгээ хүндэтгээд а энэ хөтлөгч маань Ами гэдэг нэртэй байгаа шүү дээ. Тэгэхээр Ами хөтлөгчтэй гэж хэлэхгүй бол жоохон бүдүүлэг сонсогдож шүү. Би тэр шивэстэй эсвэл бондгор эсвэл тийм үстэй гэвэл хүн чинь бас жоохон тийм шүү дээ. Энэ шивэстэйтэй яриг нэ би одоо болсон яриа суугаа. Ярьж байгаа шүү. Тэгэхээр манайх нэг нэг хүндлээрэй за. Байна уу? Байна уу? Хей ёо хоёроо. Орой минь. Аяа. Орой минь. За энэ холбогдсон. Халсан англиуд байна. Энийг сүр нэр байгаа шүү. Сүртэй нэртэй шүү. Их сүр. За өдрийн орой минь хоёроо. Орой минь дээ. За А өнөөдөр өнөөдөр яаж цаг юм? өнөөдөр өнөөдөр чи одоо нэг асуулт өсгөр өсөг өгөөд асуултанд хариулна. 5 5 юм хэлдэг. Шууд Аа шууд хэл. Аа за за за. Манай За нэг үсэг өгөөч. Би үү үсэг өгмөр байна түн. За, үүсгээр эхэлсэн эмэгтэй хүний хэрэглэдэг таван зүйл. үнэртэн Аа. үлээлгэгч Үл ямар юм аа? үсний сэнс үсний За сэнс зөв. Аа зөв. Оо оо үнсдэг үнсдэг тоглоом. Оо юу хийм бэ? Үнсний сав. За, үнсний сав. Үхэр буу. Үхэр буу. Үхэр Ямар- буутай байгаа шүү би. Амар хэрэггүй. Яасан юм ашиглаж өгч байна. Үнсдэг ямар юм гин үү? Тоглоом гин. Үнсдэг тоглоом одоо үнсэл үнсэл явждаг нөгөө Үхэр нэг буу энэ За. юу хийж байгаа юм? Фантаси шоу бидэрт байдаг л Аа шүү. за за. За, Яа за, яа яа. Нэрээ тийм дээ байгаа байгаа тий. Аа. Байгаа байгаа харин. Гэтэ та болсонгүй хөө. За оо Тав. болсон шүү дээ. Дөрөв. Юуг нь Үгүй хассан шүү мөлий? Үхэр буутай шүү дээ. Үхэр. Үхэр буу. Эмэгтэй хүний хэрэгэлдэг гэдэг хэр чи одоо өсөнтэй холбоотой юмнууд иж болж юм тийм ээ. Аа Өмсдөг юмнууд иж болж юм. Миний авчаар мавчаар. Оо, яг үнэ. явчих юм. Үхэр буу чинь бас арай хаард юм Арай хурцдах байгаа. Тэр яг миний халаасанд алгалтай тэр яг байхгүй гэдэг байхгүй. Үу гэхээр үхэр л орж ирээд байгаа юм уу? Үхэр ээж болж байна тий. Тий. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За. Манай хүн үхэр буу кермалц явж байгаа юм байна л да. Тэ? Харин тийм шүү. За хамтран ирчээ танилцлаад үргэлжлүүлье. Автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл. За та машин худалдаж авах гэсэн ч гэсэн яг одоо санхүүгийн боломж тань хүрэхгүй байгаа бол анхаарлаа түр нааш нь хандуулж байгаарай. Simple application харилцагчтай автомашины зээлийн үйлчлэгийг цаг алдалгүй шуурхаа, хялбар мөн ухаалгаар үргэх зорилготой үйлчлэгийг санал болгож байгаа юм байна. Тэгэхээр харилцагчдынхаа санхүүгийн нөхцөл тааруулан хамгийн боломжит өндөр дүнтэй зээлийн эрхийг нь тооцоолно. За тийм үү хамгийн боломжийн хүүг танд санал болгох юм байна. За давуу тал гэх юм бол таны санхүүгийн нөхцөл тохируулсан хүү байгаа дижиталаар буюу simple application-аар зээлийн эрхээ тооцоолох боломжтой. Хурдан шуурхай. За зээлийн өсөлтийг бол нэг 8 цаг дотор ингэ шийдчихдэг юм байлээ. Өдөрт нь олгоно л гэсэн үг. А харилцагчдын хэрэгцээнд тохирсон зээлийн хэмжээ нь 500 сая төгрөг хүртэлх хугацаатай юу гэдэг нь хэмжээтэй гэсэн үг. А тэгээ эргэн төлөлтөө хугацааны хувьд урт буюу 96 сар хүртэл за зээлийн эргэн төлөлтөө simple application-аар хийх боломжтой. За хамгийн гол нь эднийхээс таны цаг, мөнгө, энерги хэмнээл гэсэн үг. Яг үнэн. За хаяг байрлал хувьд ч гэсэн зөндөө олон байна уу. Сонгоны хайрхан дүүргийн авто худалдааны цогцлборын автоком төвд байрлах барьж байна. За мөн Баян зүрх дүүргийн даа хүрээ авто худалдааны төвд байна. Хаул дүүргийн Ярамгийн Хорс моторс төвд байна. Баянгол дүүргийн Уранган парк Ривера худалдааны төвд байна. За мөн Сүхбаатар дүүрэг 4-р хороо 40 мянгатын 21 Б байр буюу Усын хөтөлбөрийн урд Усын оргил өрөө баруун талд нь байрлаж байгаа юм байна. Дүүрэг болгоно нэг юм шүү дээ. Ер нь тэгэхээр амар шүү дээ. Сонгоны хайрхан Баян зүрх хаан уул дүүрэг Баян тэгээ Сүхбаатар гэхэр чинь тийм. Тийм байна. За холбогдох утасны дугаар 8688 тэг 228 8688 тэг 228 гэсэн дугаарлал холбогдороо сошиал хаяг нь simple гэж ахаар мэдээлэл гарч ирнэ. Баярлалаа. Хамтраажсэн автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл хамтраажлаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Ано? Орой минь доктод Орой минь дарга минь орж Сайхан ирж байна. амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? Өнгөрсөн тэгсэн төрсө өдрийн мэнд Оо хүргэе. баярлаа баярлаа гэж. За Чанцагийн багт орсон бил нэ та? За За, зэ. Бэлээ. Зэ үсгээр эхэлсэн гудамжинд байдаг таван зүйл. Аа. Зэ. Гадаа. Аа зэ. Гадаа. Зам, Мм. Оо зү. зам, зүлэг, зарцаа. Тэр чинь Ц болчихно. А Зэ. зэ, зэ штэ. Зэн зэн зэндмэн гэнэ үү? Энэ гудамжинд байдаг юм чи чаа. Зэ өөр чинь. Амтан амтан бас ээж болж байгаа гудамжинд Тий. тий. Гадаа мадаа ер нь л гадаа л гэсэн үг шүү дээ. Дараа, дараа, Мм. зурам, Тий. их хөрхий дөө. Заан ч юм уу тий. Зэрлэг нохой. Тэд нар ч одоо гудамжинд явж гин үү? Байх манайхаас өөр гудамжинд л явах л та тэр юу. Манай гудамжинд байхгүй юм чи Гэтэ яг манад бол явж исэн түүхэл байдаг шүү дээ тий. Байдаг, Байсан байдаг. манай Тий, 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 богцтой байсан тий, гэж байгаа бодож. шүү дээ. Аа. За. За, баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй гэж. За баярлалаа. Орой сайхан За. өнгөрүүлээрэй. За. За, Милад төрсөн өдөр гэдэг хэлсэн. Намайг нөө төрсөн өдрийн минь жагаа өрөхгүй байгаа юм болоо гэдэг хэлсэн. Би нэвтрүүлгээр хүрэх гээд охиндоо төрсөн өдрийн минь хүргье. Яа, сайхан баярлаарай. Хайртай шүү. Оо. Төрсөн өдрийн минь төргий. Аа. Постоор яагаад хүрэхгүй байгаа юм бэ гэдсэн. Би Тийм нэвтрүүлэг үү. хүлээгээд байлаа. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Холбогдсон байна сонсогч. Сайн уу? Сайн уу? Орой минь. Яа мэд. Хин холбогдсон бэ? Аа тий анх холбогдсон юм. Оо за. За тэгвэл өөртөө хоч өгөх юм шүү. Нэрнээс өөр хоч. Нэрнээс өөр гэхлээр чи юу вэ? Тий, одоо жишээлбэл сая халзан танглалт орж ирээд гарлаа. Салааны дарга Юу? гээл те. Чон Янз байна. янзын. За, Аа, ширээ сандал юу байдгийг юу ч гэж бол. Бригадын бүрээ. Бригадын Бүрээ гэсэн. Бүрээр. Бүрээр, бүрээр гитлери. А, бүрээр. Аа, бүрээр. За, багтаа бас одоо нэг нэр өгөх юм шүү. Хоёр толбогдсон учраас. Ам их Оо, ч яана. өгсөн. Ямар нэр өгөх вэ? Оо, баг урдаа харагдаж байгааг өгсөн ч болно дөө. Оо, урдаа харагдсан машин. Юу харагдаж байна? Ямар юм аа? Үнэстэй харагдаад байна да машины Оо, үнэстэй. машин үнэртүүлэгч гинэ. үнэртүүлэгч. Аа, за. За, машины өнөр төлөгч боллоо ойлоо. За, бэлэн үү? Оо, би л яах вэ? Би асуулт асуун тэрэнд таван хариулт хэлээл явах юм. Аа. Им үсэг. Монгол ихэд ордог юм. За, эм үсгээр эхэлсэн хоолны нэр тавыг хэлээрэй. Эм. Монгол мах. Хоол нэг нэг гэдэг. Хоолны нэр аха. Монгол мах Тэгээд гэхээр хоолны нэр биш. ямар хоол гэдэг. Ястаа толгоонд байна. Одоо тэгэл эмээр эхэлсэн гэвэл мантуутай шүлтэй хоолоос ээж болно те. Оо, тийш. Тий, одоо тэгэл ингэ бодоод хэлнэ гэсэн. Мантун бууз гээл те. Оо яг За, мандан бүзэг авлаа. Тий, мантун бууз эсвэл чи Яана ми байдгүй юм биш үү? Би надад л орж ирэхгүй юм байна өө, болио биш. За за за. За Мантун бууз гэр юм байх ч юм байна. Байгаа байгаа. Зөндөө байгаа. За орой сайхан өнгөрүүлээрэй. Тэгвэл миний хэлдгүүр Тийм бах уу. Магадгүй магадгүй. Гэтэ угаасаа нөгөө нэг анх удаа холбогдож байгаа хүнд бол ингээд толгойн нь орж ирэхгүй жоохон гацаад идэг тал бол байдаг шүү дээ. Анх удаач гэлтгүй дээ ер нь бүгдээрээ л хэлчихдэг юм дөө. За дараагийн сонсогч. Байна уу? Орой минь Орой минь хий холбогдсон бэ? Супермен. Э? Супермен. Оо за. Яасан намжин болцсон юм. Хоолой өөр сонсогдоод шүү. Аа. Аа тий харин юу болсон. Хоолой ч өвдсөн юм шиг байна данзан тий. Харин тий тий. За чагийн багт орсон багтаа нэр өгөөрэй. За Ямар нэр өгөх вүлээ? мотобайкийнхан Мотобайк. Байк. Ямар ганг нэрээ. За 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 за. За бэлэн үү? За баярлалаа. За. Оо. Өө үсгэр эхэлсэн өглөө босоод хийдэг таван зүйл. Аа. Өглөөний цай, Уух ч юм уу тийм. өндөртөө юу лээ оёс. Идэх гэдэг өгүүлбэр байдаггүй зэрэг. Аа. Наа чи өглөөний цагаар л авчина л да. Оо за тийм шүү. Юу Өөр. өрөмтэй талах. Юм л Одоо жишээлбэл өмдөө өмсөх ч юм уу тийм. Аа өмдөө өмс. Манай нүцгэн гүгээд ах юм шиг байна. Sorry. Энэ юм нөө бүтэхгүй нөхрөө шүү. Би чи өөрийгөө хэлж байгаа шүү. Идэж уух юм эргүүлээ л тэрүүгээр галтгаа авцаа. Аа. Харин би хит их хүтэн даралтайгаа зөв нэртэй жоо өвдчих. Тийм ээ тийм ээ. За юм тасаа угаараа ханаад идэхгүй л юм шүү. Бие бодоороо даа чи хүн таниад л шүү. Өө зүгээрээ нар гарахлаад идчихтэй. За. Аа за за. За. За баярлалаа сайхан өнгөрлөөр. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Орой минь. Аа, арай мэд. За хэнтэй холбогдсон бэ? Аа, оюка. Аюука өөртөө хоч өгөөрэй. За, ондгор гэл. За ондгор амигийн багт орсон. Бэлэн үү? За, билээ. Б. За Б үсгээр эхэлсэн хүний нэр тавыг нэрлээрэй. Аа, бэлгээ, Аа. бондгор, бондог, бүлтүүш, Бондокийн хоёр нэгээр авлаа. бүлтэк, Бүлтэкийн нэгээр авлаа. Ахаад өөр. Одоо ганц. м, болтоо, баяраа. За болсон. Монголын өрн сайхны кино тавыг нэрлээрэй. Монголын өрн сайхны гарын тав ороо. Б. А, Б гэрэлсэн Б үү? гэрэлсэн. Аа. Оо, ямар кино гэдэг лээ. Б гэрэлсэн чи. Байгаа шүү дээ. Аа, Зөндөө олон ба. би чамд хайртай. Оо юу хаан мундаг шүү дээ. Тэгээ юу вэ? Гэтэ нэг оноо авчлаа авчлаа. За, баярлалаа. За баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Нэрийг бол өст. За нималтчих манай хүн. Тэгж байна. За эфирийн шоу татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Бидгүй надад ханиад гэхээсээ илүү баг юу ч л одоо ерөөсөө идэхгүй. Балиар. Байна уу? Байна уу? Орой минь Орой минь дээ. Хэнтэй холбогдсон бай. боржуу байна. Боржуур. За, боржуур чанцаагийн багт орсон. Бэлэн үү? Аа. Билээ. Аа, ахаа гинэ. Эс. Эс. За эс үсгээр эхэлсэн хүний нэр таван нэр хэлээрэй. Хүний таван нэр. Сара, суда. За Аа. ийм гарыг ирсэн. Оо зөв зөв зөв. Сүхбаатар. Тэгэхээр тэгэл Сүхбаат, Сүхбаатар. За. Өөр одоо нэг Самдан. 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 Оо зөв. Зөв зөв. За эсээр эхэлсэн хамтлагийн нэр. Салхи. За. Цаг дууслаа. Гэтэ нэг оноо авчлаа шүү дээ. Манай багт уус нэг оноо байхгүйсэн юм уу? Ямар ч оноогүй. Тэр Тэр өөрөө л авчиж өглөө. Авчираад өгчлөө шүү. Тэглээ, тэглээ. За баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За. Байна уу? Оо, байна уу? Баяраа. Орой минь. Орой минь. Орой минь Хэн холбогдсон бэ? болчмор. Болчмор. Зө болжморшка. Амигийн багт орсон. Болморшка байна. За, Г үсэг үг. Г. За, Г үсгэр хэлсэн тавилга. Гэрт байдаг зүйлс. Хаа? Ямар амар юм бэ? Г. За. Аха. Г. Байгаа штэ. Гэр дотор байдаг юмнуудаа бодоод үзтээ. Аа. Гэр дотор л байдаг юм хэлчихгүй юу? Юу ч байсан болно шүү дээ. Хэдүүлээ гэртээ юу тавьж болох вэ? Г-гэр байгаа. Зөндөө байгаа мó гэр. Гэрт. Тийм Г үсгэр хэлсэн. Юм бол байхаа да. За биш. За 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 худлаа юм байна уу? Орж ирэхгүй. Манай Орж ирэхгүй. манай гэрт гэ үсрэх гэсэн юу ч байхгүй. Дараа нь танаад очиж байгаа би тэр нөө гэ үсгдэг очоод харахаас Тэгэхээс Тэгэхээр би одоо очичоод гэртээ харъя да. тэгээ да. байгаа да. Тэгээ. Гар нүрийн алчуураас ахуулаад байгаа л. Оо тийш дээ. Барын савнгаас зүйлээ байгаа юм байна. За за за. За За баярлалаа. орой сайхан өнгөрүүлээрэй. За орой сайхан өнгөрөө. За. За нэвтрүүлгийн дэмжин ажиллагчийг танилцуулаад өргөжлүүлье. Зуны зугаатай болгоё, соролтой бөмбөлөгтэй ундаа боба. Нэг хөөх юм. Танд ямар хоёр төрөл байгаа ч? Энэ нэг гүзээлзгэнтэй айлантай байна. А за надад болохоор энэ blueberry, mango хоёртой байгаа юм шүү. Аа за за, за. Өнгө нь арай өөр өөр ялгаад За энэ чинь нөгөө бүх насныхаа хэрглэж болохоор цаган дотроо давхар юм бүрхүүлтэй учраас асгарахгүй юм билэ. За тэгээд дөрвөн төрлийн амтны сонголт байгаа. Дотроо тэгээ хамгийн гол нь чи баблтай байхгүй юу? Хүүхдүүд айгу дуртай гаад идэв штэ. Баблтай. За тэгээ баблаа ингээд идэж унтахэр яах вэ гэж жоохон зовлонтой гаад идэв. Тэгсэн чи өөрөө өсөн юм сорволтой юм билэ. Энэ айгу зүгээр санагцсан. За тэгэхэд сурвалта Баба Улаанбаатар хотын хүнсний дэлгүүрээр борлуулагдаж байгаа. За мөн цэцэрлэгт хүрээлэнгийн 7, 8, 13, 15, 33, 36 дугаар цэгүүдээр борлуулагдаж байгаа юм байна. Орон нутгийн бөөний төв хүнсний дэлгүүрүүдээр ч гэсэн борлуулагдаж байгаа. За веб, сошиал хаягийн хувьд Боба Mongolia, TikTok, Facebook, Instagram нь бол бүгдээрээ Боба Mongolia гэж хайхад гарч ирэх юм байна. Холбоот утасны дугаар 80 80 87 тэг 6 80 80 87 тэг 6 гэсэн дугаарлал бүгдээрээ. Замын гол нь эндээ ингээд сурвалтай юм байна шүү. Ер нь бол бабл одоо нөгөө бобонод чи юу штэ. Сурвал багт штэ. Эднийг болохоор ингээ аюу амархаараа юм жижигхэн хөөрхөн сурвалтай. Өөрөө аваад аваа. Тийм, давхар юм хум. Одоо сурвал морл хайжгүй шаардлагагүй гэсэн. Оо яг гэнэ. За баярлалаа дэмжин ажилласан зуны зугаатай болгоё, сорволтой бөмбөлөгтэй ундаа Боба байлаа. Баярлалаа. Боба нэр нэр мөр таньдаг. Бобачка. Дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Оо байна. Орой минь хин холбогдсон бэ? Молли. Молли. Зөв үү те? Зөвөөд. За, Молли Чанцагийн багт орсон бил нүү? За. За. Э үсгээр эхэлсэн а хоо юу хоол хэрэггүй. Эрэгтэй хүний өмсдөг хэрэглэдэг таван зүйл. Юу хэрэглэх эрэгтэй хүний таван зүйлээ. Аа, хэрэглэдэг. Одоо байна. Шинэ жил баяр ёслолоор бол зүүдэг та нар. За Тэрвэхээ зангаа. зөв зөв. Илгээ альчуур. За хэрэглэж болно шүү дээ. За. Юм хатгаж батгаад идэг шүү дээ. Шивэт хэлээ. Одоо шүл ингрийн зүйлт ч юм уу те. За удирсан уу. Тийш. Тийм. Тийш дээ. Байдаг да. Эсгийн гуталч Байдаг юм гэсэн болж байна. шүү дээ. За Эсгийн гуталч. эсгийн гуталч одоо арай. За тийм ээ тий. Өө арай Арай аа манай хүн бас би ч тийм өмсөхгүй. Аа. Тэрийг бол өмсөхгүй л гэж шүү. За холбогдсон баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За орой сайхан өнгөрөөрэй. За. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна хаа. Аа, орой минь. Орой минь. Тэ. За амыг чи Хамтгаар байна. багт орлоо. Өөрөө чи бол мэдж байгаа шүү дээ. Аха. За та хоёртой Д үсэг өгье. Д. Д. Дархан гэхэд ордог Д. Аха. За. За. Д үсгээр эхэлсэн тавилга, гэрийн тавилга. Гэрийн тавилга. Тийм. Аа, одоо юм уу дүү? Наагцгаа болохгүй. Йоо, дээгэр гэсэн чинь Гэр дотор байдаг зүйлийг л Ер нь бол гэр дотор байдаг Тийм, зүйлс. жишээлбэл одоо Гэр дотор данх байдаг, үйж аа. болно шүү дээ. За. Данк. Тийм Харин үү. данкаас данк дэнлүү болохгүй. Дэнлүү бол Дэнлүүний суур. Оо. Оо, дээгэр ч өдөр юу байдаг вэ? Та одоо давс байна тийм ээ. Давс ус үйж болно. Гал тогоонд болох шүү дээ. Автоонд байдаг. Дэр байна. Дуран бас үйж болно. Дуран байна. Гэх мэтчлэн. Дура, дуран, Тий. Тийм, өдөөний айлд байгаа шүү дээ. дуран байдаг. Аа. За холбогдсон баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Аа. За. За. За эфирийн шууд талаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна орой минь сонсогч радио унтраагаар давхар сонсогч. байна. За, За, спикер чихвч юм бол яриан жоохон цаана. за. За, аян холбогдсон байх очойлоо. А хочлох юм уу? Оо, Шонхоо. Шонхоо гэсэн үү? Тий. За шонхоо чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За, за бил. За. Тэ. Т үсгээр эхэлсэн хүний нэр 5 нэр хэлээрэй. Т үсгээр эхэлсэн. 5 нэр. Тулгай, Тамира, За. Тулуй, Түшиг, Төрөө. Оо зөв. За, өөрөө чинь дуртай 5 дууны нэр Т-гээр эхэлсэн. Тэгэр дууны нэрээ Тий, дууны нэр. Төөрөг тавилан. За. Аа. Төөрөг тавилан. Төөрөг тавилангаас өөр юу вэ? Тэгэл төөрөг тавилан л байгаа ш тараас нь. Төөрөг тавилан бол тавилан юм Тэгээ аа. оноо авчлаа авчлаа. Тэглээ. За, холбогдсон баярлалаа. Ариун сайхан өнгөрүүлээрэй. За, за. За. Дараагийн сонсогч байна уу? Байна уу сонсогч? Байна уу? Байна уу минь? Аа, орой. За, хинтээ холбогдсон бэ? Спикер чихвчээ болиулаад өгөөрэй та. За, болж байна. За, хин бэ? Хинтээ холбогдсон бэ? Аа, Чуито. Хин гэсэн бэ? Чуито. Чүй Чуито? Тэ. Чуито. За. За, Чуито амын хчин багт орсон байл наа. Аа, байл. За, за та хоёртоо ил үсэг үгүй. Ил. Иллээ. Луу гэхэд ордог ил. Тийм байна. За, ил үсгээр эхэлсэн хүний нэр тавыг хэлье. Аа, Лувсан. Лундаа. Аа. Лангат. За. Луатар гэсэн нэртэй болох уу? Эмэгтэй нэр лөө орохоор байна давлна. Эмэгтэй. Үгүй ээ, тийм нэр зөндөө л. Лүү. Лянхва. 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 Аа. За, та болсон уу арай болов уу? Лянхватайгаа дөрөв бол. Дөрөв болсон. Аа, яг арай болоогүй юм байна. Лам ламаа антер гэдэг байна шүү дээ. Тий. Лам сүрэн бүрэн. Зөндөө. За, холбогдсон баярлалаа. Орой сайхан Лав өнгөрүүлээрэй. сүрэн мөрөн гэл те. За, баярлалаа. За, орой сайхан. Энэ ларидма гэдэг нэртэй хүн байд юм. Яг лардмаа гэж нэртэй бол байхгүй хаа. Кино. Аа, тийм. Кино За, бол. тэгвэл Гэтэ ер нь л тав хүрээгүй л дээ. Тэглээ, тэглээ. Фреш удтаас 77 77 38 83 77 77 88 30 дараагийн сонсогч. Байна уу? Байна. Байна орой минь. Орой минь Аа. Хинтээ холбогдсон бэ? Радио гонтраагаараа сонсогч. Батхойг. Батуяга радио гонтраагаараа. Аа за. Өө зөв. За тэгээ өөртөө хоч өгөөрэй. Нэрнээсээ өөр. Аа. Нэрнээсээ өөр хоч өгөөрэй. Хоч өгөөрэй. Тий, хоч. Өөртөө өгөн шүү. Нэг бол байдаг бол хочоо хэлж болно. За, ямар хоч байгаа юм? Ямар хоч өгөх юм? Ямар ч хийж болно. Одоо Хүч манай хийж болно. сая борж өөр орж ирлээ, Тий, болж мөр Супермен, орж ирлээ, тий. супермен орж ирлээ. Онд За, супермен гэж. тэр чи ороод ирсэн хөө. Аа, ороод гэж ирсэн юм уу? байдгийг. Орж ирсэн За, хүмүүсийн за. нэрийг хэлсэн шүү. Шинэ нэр өгөө өөртөө. За. Шинэ нэр өгөх юм уу? Аа. Одоо ямар нэр өгөх юм? Төмөр. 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 За за төмөр. Чанцаагийн багт орсон бэлэн үү? Йоо. Яаж ийна? Зүгээр үү? Аа, энэ Би нэг машин ухарч байгаа юм өргөчлөө. Ээ өөрөө чи мөрөгцсөн юм уу? Үгүй үстэй. Машин чи. Аа за за. За. Яг миний нэрэн дээр тэгэхээр би хурцтаад байгаа юм болов уу гэж бодлоо. За, эхлэе. энэ Энэ үсгээр эхэлсэн хүний нэр бас. Энэ нар гэхэд ордог энэ нэр эхэлсэн хүний нэр. За. Нацка. За. Наран туяа. За. Насан жаргал. Нандин чимэг. Нандин эрдэнэ. За энэ үсгээр эхэлсэн өглөө босоод хийдэг таван зүйл. Өглөө босоод Хийдэг таван зүйл. Одоо жишээл өглөө болсон чинь найтаж болно шүү дээ. нар харж болно шүү. за нар За нэг оноо авлаа. Тэглээ. Цаг дуусчихлаа. Өө тэгт. Оо за. Тэгээд ажиг бодлоо оноо авчих шүү. Оо баярлалаа. Зөө өрөг сог өнгөрүүлрөө. Зөө. Би энэ хөөг номоогоос сурсан шүү дээ. Байна уу? Айгу ийлдэг сонсогдсон шүү дээ. Хэлдэг сонсдог гэсэн. Байна уу? Байна уу? Байна орой минь хэ холбогдсон байна. За ямар ч лсэн Немо гэж нэр өгнө. Немо. За Немо. Немо амын амын багт орсон бэлэн үү? Радио гонтраагаараа спикер юм уу нэг бол. Байна уу? Байна уу? Одоо яаж вэ? Байна байна. Аа одоо зүгээр ах шүү байна. Тасалтаа даалгуулчих Гайхлаа юм. гайхлаа шүү. За иш үсэг үг иш. Иш. Ишээ. Аха. За иш үсгэр хэлсэн гудамжинд тааралдаж болох таван зүйл. Аа, шонгийн мод. Оо зөв. Аа, юу шат. Мм. Өөр чинь хаш юу их гэсэлттэй. Шавар. За. Аа, өөр чинь юу яж болох юм? Одоо хоёр. Аа, шатхан. Ааха. Одоо нэг. Аа. Өөр чинь өөр чинь Хог мөг рүү орж болно шүү дээ. аа Аа, Шангрила тийм үү? Шангрила гэсэн үү? Шангрила гудамжинд таардаг л Болно шүү дээ, болно шүү дээ. Та болсон уу өрөөгүй юу? Та болсон. Болсон. Оо за за за. За баярлаа. Мм. Айгу нухацтай бодсоор байгаа. Тэгж ин тэгж. Харин тэглээ ячаа хэцүү үүсэг тарчлаа. Одоо гудамжинд хогон дээр бол шош моштой бол таарна шүү дээ ойлоо. А за тийм Байж ээ. маячуул бас байж хогийн сан дотор бас Ширээ мөрөөдөө таарч болж байна. Нэрээ тий тасамдаа сандарчлаа. Тийм Шилэн үү. дэрко мэрко байж болно бас. Мм. За би буцаад ирвэл Шат бас байж болно. За тэгээрэй баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За. Бүр ингэ нухацтай бодоод шүү дээ. За хамтран аялагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Гэр бүлдээ үлдэх хүн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гардныг танилцуулъя. За Ярамгийн арцтын яамд байрлах нэгдсэн төлөвлөлт бүхий Мандала Гарден зохицолбол хорооллын Зүг Арден 2 дугаар ээлжийн орон сууцнда уян хатан төлбөрийн нөхцлөөр захиалга авч эхэлсэн байна. Та 2025-аас 2026 онд ашиглалтанд орох орон сууцнаас урьдчилгаа 30% хувийн төлөх нөхцлөөр орон сууцтай болох боломжтой ахнэ. За мөн ашиглалтанд орсон нүүж ороход бэлэн орон сууцыг ногоон зээлээрээс авч болох юм байна. За Зүг Арден 2 дугаар ээлжийн орон сууцдаа захиалга авч эхэлсэн байгаа юм байна. За Мандала Гарден цогцлборт хороол нь бүрэн цутгамал хийцлэлтэй альж талаасаа нар үзэх шийдлийг төлөвлөж одоо ерөнхийдөө юм талс хэлбэртэй гэдэг нэг онцлогтой юм байлаа. Эрчим хүчний хэмнэлттэй орон сууц гэдэг. А хотгондоо бол 65% ногоон байгууламжтай. Хотгоны төв хэсэг рүү автомашин нэвтрэхгүй байхаар төлөвлөсөн дугуйтай болон тэрэгэн зэртэй хүмүүс чөлөөтэй зорчих боломжтой зам талбай бий болгосон гэсэн үг. За мөн хүүхдийн нас насанд нь тохирсон тоглоомын талбайтай, за өндөр насны хөдөлгөөн дэмжих хэсгүүдтэй байна. Ил зогсоол болон дугуйн зогсоол нь айл бүрт хүрэлцгээр байхаар хүрэлцгүү захаараас төлөвлөгдсөн гэсэн үг. За тэгээ 3 харьцах 3 саксны талбайтай. Одоо ч манайх ч юу сакст нь л идэвхтэй болсон байл шүү Тийм дээ. шүү дээ. Одоо дулаан орцсон. Яг л Тийм. идэвхтэй нь хүүхдүүд ч талаг тоглодог болсон л. Яг зөв. За тэгээ хотхондоо 200 хүүхдийн цэцэрлэг, 825 хүүхдийн томьёо сургуультай юм шүү. За хамгийн чухал юм нь юу юм гэхээр гүүрэн гарцтай юм билээ. Хотгон дундаа зам гаралгүйгээр сургууль цэцэрлэг рүүгээ шууд нэвтрэх Оо, яасан 4.5 м ийм 4.5 м өргөн гүүрэн гарцыг блок хооронд төлөвлөсөн байгаа. Хүн төвтэй орчин үеийн барилгын стандартыг бүрэн хангасан юм зогсолбор хориоллого учраас нэг бас сонирхоод үзээрэй тийм ээ. За тэгэхэд утасны дугаар нь 75 75 8000 75 75 8000 гэсэн дугаар байна. Сошиал хаяг нь Мандала Гарден хотон гэж хайхаар мэдээлэл нь гарч ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан гэр бүлдээ үлдээх хүн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарден байлаа. Баярлалаа. Баярлалаа. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараар таны өмнө нээлттэй. Дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Тань уу? Маань орой минь. За орой минь. Аа, хинтэй холбогдсон бай. Доо соч өглөө тий. Тэгнэ. За бандуг. Бандуг байна. Мандуг гэсэн үү? Ааха. За. Бандуг. За, чанцаагийн багт орсон бэлэн үү? За билээ. За, ил. Ил. Илээ. Ил үсгээр эхэлсэн хүний нэр л илч та. Тавыг авъя. Лувсан, дууя. Аа өөр ч одоо ямар нэр өгдөг лээ. Зөндөө. Түрүү нэг яг хэлсэн шүү дээ ил үсэг дээр. Тамаа. Тийм. Аа. Одоо хоёр. Аа Одоо яг хоёр хэлжүүл. одоо хоёр ч ямар нэр вэ? Чавга. За. За нэг нь одоо ямар нэр? Нэр өгөө гинэ. Бараг нэг хөгдөө хөөхтэй нэр өгнө. За одоо яг за цаг дуустуу. Аа за. За холбогдсон баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. Манайха ер нь их нухацтай бодоод байна. Тэгж байна. Байна уу? Байна уу? Байна орой минь. Арай минь. Тэгэхээр би холбогдлоо. Немо. Немо юу Аа, манай? немо. Яг ч шар гоцоогоо. Аа. Шар гоцоосон чинь нэвтрүүлгийн дөрөмдөө сонсогч өдөрт нэг л холбогддог. Аа. Аа. Тийм, тэгэхээр нэг хүн хоёр холбогдох боломжгүй гэсэн дараагийн хүндээ боломж олгох юм. Би өөрөө чи нөгөө маргааш холбогдъё гэж хэлээ гараа явсан болов гэж ойлгосон шүү дээ. Тэгсэн чи өнөөдөр ирээд орчих гэсэн юм шүү дээ. За баярлалаа Немо. Аа. За, орой сайхан өнгөрүүлээрэй. Манай хүн мдээгүй шар Тийм байна. Шаран хөдлөөд ороод ирсэн юм шүү дээ. Тийм байна. Байна уу? Аа байна. Орой минь хий холбогдсон бэ? Орой минь дээ. Жаргал байна уу? Жаргал. За жаргал Аа, өөртөө хоч тийм. өгөөрэй. Жак. Жак. Жак амын багт орсон. За. За та хоёртоо би хээ үсэг өгье. Хээ. За хээ үсгэр хэлсэн ажил дээр байдаг таван зүйлийг нэрлээрэй. Харандаа, Өө зүг. хайч, Өө зүг. хор принтерийн хор. Аа. А тэгэхээр Хор. Принтер нь урдаалж штэ. тийм байна. Дан хор бол. Хайч. Хэлсэн. Аа. Хоол хүнсээ За бас боли хээ. боли. Боли боли. Орж ирдгүй юу? Орж ирэхгүй байна. Хөргөгч хөлдөөгч энэ төр яас их Аа, хөргөгч хөлдөөгч. Тийм Тий. хөлдөж энэ төр бас. Зарим хүний үйлдвэр мүлдвэрт бол байгаа да тэр. байгаа штэ. Ямар ч ажил дээр байж болох юм да. Тэг хүн Манай дээр одоо байгаа шүү өргөж. Тий. хоол. Тий. Хоол Тэгээ ээж дотор болж манах байна. бид хэдий иддэг салаад малаад байгаа тийм. Хувцас байна. Тий. Хогийн сав байна. Зөндөө юм биш үү? Хогийн сав, хоол, хувцас. Өө яг Нөөт. зөв. Их гоё хэллээ даанч цаг нь дууссан байсан байна. Ааха. За орой сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Нэ айгуу гоё л ч. Болио болио гэдэг болчих тий. Байна. Оо санаа нь юм орохгүй болио болио би өөр. Та хоёр өөрсдөө очих. Хоёулаа тэг олоод байгаа шүү дээ. Яаж чад хоёлоо олоод байна л та. Зя. Байна. Байна сонсогч аа. Хөө утсан шуугаад та нэмэр алга. За байна. Ууц. Орой минь. Аа. Хин холбогдсон байна. Холбогдсон байна. Аа, батлаа. Батлаа. Батлаа цаана радио дуурайд байна уу? Нэр нь үү Батлаа гэдэг нь? Үгүй аа. Хоч юм байна Бид тий. нэр нь батлаа үг те. А тэг. Нэр нь зөв шүү дээ. Нэр нь өгч. Үгүй нэр биш. Бүтэн нэр нь бол Батлаа үг юм байгаа юм. Батлаа гэдэг нь зүгээр хоч шүү гинэ. За хөөр гоч өгөөрэй өөртөө. Хм, нэрнээс өөр. Тий. За жоохон өгч. Жоох. Жоохно. Жоохно радиогоо унтраагаарай. Давхар сонсогдоо л. Мм. За унтрааж байна уу? Унтраацанда. Цаана дуурайд ах юм. Бид нар ч бас давд сонсноо. Чих мэх. Айгуу зөвүүн чихтэй ч бид өрж байна. За. Бэлэн үү? Ао, уцаа тасалчлаа. Араа жаваа унтраа гэсэн чи утсаа салгаад алга болчлоо манай. За эфирийн шотдоос 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Юм орой олцсон юм уу гин. Одоо 8 болж байгаа хөө тий. Тий. 7:46 болж байна. байна. Байна уу? Аа байна. Рамин тий. Манту. Манту. Аа. За манту. За манту чанцаагийн багт орсон бэлэн үү? Аа бэлмэ. За и. И үсгээр эхэлсэн. Аа за ийгэр чи юу ах вэ? За хүний нэр авчид хөл дахиад тавар. Индра. За. Индра. Индра. За Байдаг шүү нөгөө нэг Бага, бага. тий тэнгисийн ирэг дээр 2 4 7 молоод ороод үстэй нэг хүүхэн байдаг шүү дээ. яа юу лээ тэр чинь. Тий. Одоо нөгөө хүүхдийгээ нэрийг Одоо хүүхэн бодуулаад эхэлчихлээ. Өөр юм яг нэг За, за. ихэр сувд гэдэг бас байсан шүү дээ. Ихэр сувд. Ижлээ, Ижлээ нааш ижлээ. тий тий. Буцаад дуслаа. Оо яг үнэ. Харин тийм Ижлээ, аюул. ихрээ гэж байж шүү зөндөө. За холбогдсон баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Ямар тэр чинь хэн бэлээ нөгөө хүүхэн чиг. Хүүхэн нэр бодож ирсэн хүүхэн бодоол гарлаа да. За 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 өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдоо баярлалаа. Энэ түргийн нэвтрүүлгээ өндөрлөө. Оноо танилцуулах уу яах вэ? Би бодоот. За танаар Их нэр- оо юу 3 хэрц 3-аар тэнцсэн юм байна уу угаас. Оо за за за. За энэ түргийн нэвтрүүлгийн өндөрлөлийн студид хөтлөгч Ханцаа Амын найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл мөн гэр бүлдээ үлдэх хүнсийн хөрөнгө оруулалт Мандала гартнайла. Үргэлжлүүлэн шар шоу нэвтрүүлгийг улаан сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.